Извини. За тэгээд ижи. Би сайн уу? Ижихэд би сайн. Үгүй сайн ч гэжтэй энүүгээр нэг гатгуулаад энүүгээр нэг гатгуулаад өгдөг юм. Ижи. Би танд үе мөчид надыг барын зүрхтэй цаас худалдаж авсан шүү дээ. Яа, ашгүй гэлаа гэж. Тэр чинь их сайн. Яа, онцлог нь мартчих. За яах вэ? Тэгтээ шуудангаар явуулнаа. За. Ахи. Сайн уу? Одоо дүү их томор болжээ. Одоо эдээ аваа гэж. Ахыг аваа аваагүй хад урдуурн дайраад юу хөл гэж бодох юм. Зүгээр чангач гэдэг би. Хүрлээ. Миний хүү ч одоо хувцсангаа яачаад байгаа дав майк байгаа юм. Оо би наашаа цахилгаан аваад наашаа мотоциклээр давхсан чинь их нутгийн минь салхи агаар дулаахан байлаа. Эсвэл хувцаа нэг нэгээр шидсээр бол мактаа орж ирлээ. Ичи. Оо. Би тэнд бэлэг авчирсан шүү дээ. Яах нь вэ? Яах нь вэ? Яасан сайн. Тэгээд та одоо жаахан байж байгаа даа. Хэд 5 үгээс солиогүй бэлэг өгсөн. Миний хүн над малгайгаа тайлаач тийм үү? Гага юу юу одоо буцхын хооронд ажлын нэмэр байж юм байна. Энд чи одоо буцнаа. Тий. Энд чи одоо юу гэсэн үг юм бэ? Нэг ирснийхний хэд хоног сайхан тэр хотынхоо чиг богноос халаад явахад яадгийг. Гага хоёрдоо. Доо би ч одоо контейнер дээр байгаа шүү дээ. Контейнер, контейнер. Харамжид өгөрцөө. Хичүү бид нар бодж шүү дээ. Одоо нэг хоног алдах юм бол тэгээ зах зээл одоо өрсөлдөх ёстой байраа тавьж өгчих гэж шүү дээ. Аюу хэцүү шүү дээ. Контейнер 72 дээр байж байгаа шүү дээ. За за ээж нэг хоолны аюу одоо. Тэгтээ нэг хэд хоноор юм да. Догоо болох болох болох. Чи та. Юу гэсэн үг вэ? Юу гэсэн үг? Сугацтай. Хармацгийн зүгээр. Ганцхан ганцхан явах юм уу? Ороод яваа шүндэ хот руу орохгүй одоо маргааш өглөө кран дотор контейнер ажиллахгүй болохгүй шүү. Хаашаа янз юм байдгийг ер. Нэг эрсдэх энэ нэг хөгшний санааг нь амраачаад 2 3 хонцоод явдаг юм уу? Уу ядта. Энэ хэд харын хэд хөгшчтэйхэр ороод явдаг юм уу? Өгж өргөх нь өргөдөд үдэх нь үдлээ. Дараа ирэх чинь байхгүй болсон байх. Хаашаа юм бэ? Агцах гэж байна уу юу? Сайхан мэдэрээ. Өөрийг нэг хот газрын том хүн боцох гэж бодоод байна уу юу? Очиж шүдгөр. Үшээж. Нэрэ энэ хавийн хөгшчүүд гэснээс нөгөө ма бадан нэмээ штэ. Тэр их дор орсон байлээ. Зайлуулна. Та нэг орохыг бодороо. Тэгээ тэгээ би нэг эргэж тойрчих. Тэ нэг цайны сүү аваад. Тэгээ тэгээ тэгээ. Таа ч гэсэн нэг орлоо. Мэдүү. Дагаад ч болдгоо явахгүй юу? Таа ч орохгүй юу? Санж байлуу тэр бадамж үзэг. Ямар? Хоёрдоо. Бид нар зүгээр багтаа үр төрөлдөөс хүзүү хотод наадах төссөн ус. Бидний хаарууд эзгээр тэжээсэн амтан. Тэгж ямар гинэ? Ямар цадгаалцсан тууч юм. Ахан бадамжийг мартчихээ. Тэгж л та хүний мус мууцсан хориг. Энэ гэх бид гурав гэсний гурав юм. Муу ээж гэж ээж. Өөрхөн амтаа өвдгөр натгуулаад хот хотуу одоогор нь хөшөө твчих. Тэгээд ороо үүдэж шатуумалдаа явж чадлаа ирэхэд ээж тэгээд хүүтэн гэр хүүтэн аяг цаа байхгүй. Сууж явах юм. Орж ирээд юу яах юм? Би нэг тогоо могоо тавьсан болоод цаа хийх юм. Би ч гэж би гэрийн бараа харахгүй юм. Атомад гэсээр энэ муу хөгшнийг бүр цайтай цайгуу цуулгаж ил байна. Арай дэндүү юм байх юм аа. Тэр. Тэггээр нь. Юм ойлгодог уу, ойлгодоггүй уу нөө? Хэвтүү. Ахан одоо л гэж ойлоо. Чи ч одоо яаж байгаа бэ? Ах чинь дөнгөж сая хотоос ирж явц чинь. Чи Ата. Наад нялмас хэрэгтэй газараа гардаг нялмас болохоос ийм үед гардаг нялмас биш юм дээ. За миний хүү битүү, миний хүү битүү. За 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 за. Гээд эхлүүлэх гээд цаад ах дээр ах дээр гэж. Ичи. Одоо хэдүүлээ уйлах болид өхөө. Тэгээ. Ичид гоё бэлэгтэй ирсэн шүү дээ. Өө нэрээ тийм бэлэг гэсэн. За яах нь бэ миний хөө мөнгөний гардтаа гэхдээ яах вэ за. Ичи. Энэ манай контейнерт бүүнддэг стимер ал. Энэ чи тэгээ яах вэ? Жагчдээ. Хүүхдүүдэд өрчихгүй юу? Оо хүүхдүүд өгөх юм бол хүүхдээ өгч хамгийн багаар миний хүү ажил.